сайн залуусаа би гэртээ ирсэн. Одоо та нарт амснараа Иба хоол хийгээд бид хоёр хоолныхоо бичлэг хийж байна. Манай Иба цөв хийж байна. Тэр бисээ дотор юуны харуулсан шүү. Иба цөв хийж байна. Чи намайг сонсон гэх юм уу? Тэгээд одоо бүр Оо хэрэгээ сонсож. Манай Иба би та нартай нэг үнэ шинэ одоо даунлог хийгээд байхгүйгээр шинэ бас харин юу гэж ярих вүлээ шин? Энэ миний хийх гээд байгаа юм чи миний шинэ юу юм бэ? Лог биш. Шинэ юу гэж ярих юм бэ? Шинэ төсөл. Төслөө би ярина. Би харин миний бодлого хөсчих юм. Шинэ төсөл, шинэ дугаар, нэвтрүүлэг юу гэх юм бэ? Би бэлтэж байгаа шүү. Манайхаа удахгүй бас нэг шинэ юмар даунлогоор уулзах байхгүй шинэ юмар уулзнаа. За тэгээд хоолой болохоор хов ярангаа уулзъя да. Ипатага. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотор ямар бяцхан гүнж байгааг та нар миний нэгтгэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За сайн уу манайхаа. Ибам менчик хоёр нь хүрээд ирлээ. Иба бид хоёр хүрээд ирлээ. Би ажилд явж байгаад ирсэн. Иба сайхан цөв ээж өгсөн. 잘 먹고. Мм. Тэгээд там сонсох юу байна? Миний ажиллаж байсан буудал яагаад ирсэн бэ гэж та нар бодож байгаа бол яг миний ажиллаж байгаа буудлын нэг салбарт нь immigration ороод хүн бариад тэгэхээр бид нарыг та нар яа гэж immigration орж ирээд бид нар та нар руу мессеж бичих юм бол шууд нуугдаар юм уу тэргээ аваад өрөөнд ор хаалга хаамаа гэд амар сөн сөн юм яриад хахаар найгаад мэдчихсэн юм. Манай тэр буудал тавиа. Идэхгүй нэг ямар нэг авчих сойрхоо. Манай тэр буудал тавиа. Юу яасан заа? Хоёр хүн ирж юм асуусан гинэ. Солонгос эмээнэрээс. Та нар хэдэн гадаад ажилласан юм ажилласан. Визгүй гадаадууд байгаа юм яагаад вэ? Тэгээ манай арын хоостой хаалга маалга нутууд явсан камер шүүсэн жаа. Америкийн нэг ч орж байгаагүй ганцаар судалт юм биш үү тэгэж. Тийм ээ тийм. Тийм. Арын занаас орохгүйсэн чамаагүй явцтай нэг орно л гэсэн. Тэгтээ та визтэй хүн байсан уу? Виз хүн байсан уу? Ямар ч юм. Дундаа шүү. Манай дүүнээс чи бүгд Монголд оюутан тэгээд ажлын виз нь гарчаад ирж ажиллаад хичээл авахаас өмнө одоо буцаж байгаа дүүнэр байгаа байхгүй. Буцаад хоёр хоёр баригдчихвал хэцүү шүү дээ. Юу юм бэ? Виз хүн одоо явж байгаа гэдэг. Ямар ч газар тэгэх явах та. Тэр таваг явах. Барь шүү дээ. Юутаж байна. Юу тач байна. Сургууль мөргүүд арга гэрхэн холбогдно. Яаж ч юм манай чамдуу 중복 만치 때 전주 манай 중복 만치 юм шүү. Надад өвшөөрнө. 중복 만치는 аим гэсэн. Тэгэхээр би эрүүл энд ирнэ гэсэн. Ирсэн болоо. Нүг бариад би харсан чи ялаа. Тэр чинь нөгөө нэг юм робот юм яриад их юм билээ. Яриад байсан. Тэр энэ юм шиг байсан шүү дээ. Нэг хальтыг ярьж ирсэн би хальт харсан. Тэр хууль бусаар гэж барьдаг байсан байх. Тэгээд тэрүүгээр босыг бол нэр дэвшээ. Гадаадуудын амин шатаач юм уу болсон шүү. Нөгөө их хатсан гэдэг нэг тэр гарч ирсэн хатсан талаар яриад байсан. Хатсан гэдэг хүн барьж байгаа тийм. Тийм. Чамжуу бижонос гэдэг хүн байсан байна. Яада. Яада. Наа? Гэж бодож. Чи миний хоолыг гэж өгдөг гэдэг юм уу? Амар арга байна. Арга байна. Харин тийм. Ань юу тасын нууч би амар тас. Төмсөн хаа. Төмс ах тий. Төмс хийхээр гэдэг юм байна. Нэ тийм байна. Чамаа явсны араас хийсэн зүйл амар гоё хийсэн. Тэр цог төмсгүй хийсэн байх. Эсвэл чиглэл төмс амар гоё юм байна. Тийм гоо чихртэй дүнс аим чихэртэй ш тарай. Цоймонгоос чихэр амтдаг нэг надад жоохон эвгүй л нэгтэй явахтай гоё амттай л юм л да. Одоо чи хүмүүс юм гэж хэлээд байгаа. Чи гүрэж хэлээд байгаа юм уу? Үгүй. Цайнаас уултаа тэгвэл гарахгүй ш тарай. Юу гарах вэ? Хөрцөө оронд гэж явж байгаа ш тарай. Хол өрнө бэ нөө кетчуп энэ юм амттай. Чам тэг санагддаг юм. Надад тэг санагддаг. Үгүй. Надад тийм кетчуп гэдэг юм байна. Чи миний хоол кетчуптэй иддэг байсан биз дээ. Ямар хоол. Бити андуураад байгаа. Одоо ингэ хэрүүл гарах шүү. Би одоо хэрүүл гаргаж ирж байгаа юм лээ. Чи миний хоолыг кетчуптэй. Одоо би чиний хоолыг кетчуптэй. Аа. Өөрөө чадахгүй юу? Миний төсөв дээр Starbucks маань бэлэг өгсөн гэж. Өөрөө нэг уух юм уу нөгөө уух. Чи надад өгсөн, чи өгсөн. Цайгаа өөрөө уугаад байгаа юм бас. Ямар цай. Энэ цайнаас. Чэт. Юу? Бодчих. Чи гоо. Чи ингэ дахиж идэх гэж байгаа цайтай суудаг байхгүй. Жаагүй чи. Чанд ямар олон байх вэ? Мэдгүй ба маха маха. Маха. Маха хоо хамгийн том юм гэсэн маха. Anyway. Оо бэлэг. Илээ. Мм. Бэрсэн бат өгсөн чинь төлөгдсөн байх байсан юм. Эндээ чи мад үл. Би би Монгол Монгол хэд мэдээ сайн биш л дээ. Гэхдээ бас мууч биш. Тэгсэн чинь энд ирсэн чинь ямар байгаад. Энд ирсэн чи би одоо ингээд солонгосоос сурсан ч юм шиг, сураагүй ч юм шиг, сураа байгаа ч юм шиг, Сурахгүй монгол хэлээс санаа байгаа ч юм шиг. сурахгүй байгаа ч юм шиг. Аль аль ярьж чадахгүй. Байлгаа ч чадах үг сонгож. Ингээд зургийн хэрэгслээ бодоод авахгүй. Юу гэдэг вэ гэдэг бодоод сүүлдээ ингээд нэрийг нь мартаад ингээд цамцаа толгоо өвдөж юм уу. Харин тийм ээ. Би одоо нэг Энэ дээр 61-ний явдаг юу ортой явдаг гэдэг. би одоо хараа гэдэг юм уу постлохтой ингэ монголоор бичиж байгаа шүү дээ. Тэрийг дандаа монгол бичиг алдаа засагч руу хийж зарим үгнийх алдаа засаж буцаа тэгэхгүй бол бүр надад бүр ямар ч чашинган байхгүй заяа. Өөртөө итгэх байхгүй. Би амар сайн байна. Би ингийн юм ол биччих. Би бас бичиж гэлсэн. Одоо бүр өөртөө итгэж чадахгүй. Улаан цай буруу хийсэн постлох мэдгэлцсэн. Сторийн дээр бүр гоё шүү дээ. Унш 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 уншчихсан л буруу хийсэн гэж. Ном ном монгол хэлээр ном уншаад тэгэхээр унш уншиж байгаа шал өөр үг болоод байлаа. Шал өөр үг болоод. Тэгээ бусдаа хэрэгээс уншаад. Өстөө өөр болоод. Эсвэл шууд уншиж ирсэн ойлгохгүй ингээд дахиж авахгүй. Тэгэхээр солонгос хэл юм тийм. Тийм нэг завсрын үе дээр юм байна уу би. Завсрын үе дээр чинь байгаад 2 жил болж байгаа юм хажууч сууч шүү. Би ингээд зариулсан шүү за. Зүү орчихсан юм байна. Тэгээд ингээд уншиж байгаа тэгэхээр юу гэсэн үг юм бол бодоо бодоо болов. Хуулийн нэг хуцаа ямар хөрөлдөлтөй тавиавэ. Доош дэ цогц бүр ингээд ах юм. Энэ бичлэг бол дуусчих. Танаас одоо тийм хүмүүс байна уу? Би л ганцаараа ингэж байна уу? Хандаа ингэж байна уу? Хандаа. Хоёроос Намайг бол хандаа ингэж солонгосоор яриад байгаа байхгүй. хоёроос л муу хүн гэж юу Би байх. солонгос хэл хүний ингэж яриаг би сонсчоод ойлгоо. Хариулах гэхээр бодоос юу гэж хэлэх вэ? Энгийн юмудаа яриад яриад байгаа шүү дээ. Энгийн юмудаа шууд ингэ бодохгүй амаас хатуулж байгаа шүү дээ. Тэгээд яг та дараа чи ингэ нэг теори бүсэн юм бодно шүү дээ. Тэгээд одоо ингэ юу гэж хариулах вэ? Эсвэл хариулах хариулах үгээ мэдчихсэн юм нэ ямар юмар ашиглах вэ? Тэгээд дүрмээр ашиглах вэ гэх юм. Бодоод гэж л нөгөө л ингэ. Тэгээд юу ярихгүй хийх юм боллоо. Тийм болох хэрэг. Юу гэж. Ямар ч арга хамаагүй ярих хэрэгтэй. Буруу байсан ч ярих. Тэгээд би том мал амар сайн болсон. Хүнддэг юм бус. Яриа. Манай солонгос найз. Солонгос найзгаа наа шид гүлэг минь гээл орж байгаа юм чинь. Нөгөөх нь энийг бас гүлэг минь новшоо мовшоо хоорондоо за нэг амир юм ярихгүй ээжиж яг аа гүлэгчний дэр гэж үгээ за энэ хоёр бүр ингээд яг миний ойлгохоор юм ярихгүй ээжиж хоёр бинийгээ хараач харааж байгаа түр ойлгоцсон байдаг заяа. Амар тийм би бүр ингээд энэ хоёр ч мэдэл муутай юм биш. Эсвэл хэрчүүд ийм юм уу гэж бодсон. Той ингээд нэг юм саки яасан юу муу муу гэж мэдчихсэн. Тэгээд ойлгоцоо хоёул инээлж би бүр шок. Тэгээд намайг юу хайлж шүү. Юм ярихгүй хуцсан үг хэлээ. Хараал үг хэлээ яа. Той надад тэгж сонсогдсон юм чинь. Хянуу ч гэсэн юм ярихгүй ингээд хоёр талд аа и чашиг юм ашиг гин тэр гэж алах хуйл аа гэл энийг явчихчих той. Тэр дотор одоо яриад байгаа юм юу байгаа? Амар энгийн чи тэр жимсийг тэдэн тав хэрч би энгийн баяраа тэгээ туслаад өгөөч тэгээд өгөхт нь би чадахгүй гэх өгөөч тийм үү лээ. Чи өөрөө хийж гэдэг юм уу лээ. Нөгөөх нь аа энэ та муухай гүлэг шүү мөн гэх шүү идэл яваад тэгээд нөгөөх нь ирээд хин яриад байгаа. За энэ үгийг нь мэдэхгүй бусдын үг мэдэх энэ юу вэ гэсэн яаш. Хөөе. Тэгж л юм. Хянуу ч өөрөө хий гэж хэлж чаддсан юм уу? Аа? Би өстөө жинхэнэ хийж штэ. Тэлээ. Би ерөөс өөрөө хийж чаддгүй ш. Би дугаа бүр яг намайг та энийг хийгээд өгч, тэр хийгээд өгч гэд далтганаад харна бүр уур. Юу зэ энтэй хэрэлдэж байгаа хийж. Би ч юм уу зогсож байгаа. Аяг уугаа штэ. Аяг ууж хянуу гэж дуудаа. Аяга аваарэ. Жимс ирч юм хянуу хөрснөөс тийм очирээд байгаа. Эргүүт маа хутга харчаад байгаа. Тийм бүр амар. Тэгэл өгөөцсөн гэж намайг гомо шиг л миний ингэж ингэж налаад ингээл өгсөн. Ингээл өгсөн. Тэгэл нөгөө тайчдаг хоёр хүүхэн гараад ирэх юм бол. Аяа! Нөгөө хүүхэн. Тэгэл яваа очихгод нөгөө хямны юм ингээд айж. Аа шүү гэдэг юм. Чи хяног охин харах нүдтэй болгож байгаа юм шүү. Өмнө тэр хоёр хүүхний бүр тоод өгч байсан ш. Худлаа. Яриа энэ одоо. Худлаа харна штэ тэр ямар шохоорхоод ингээд очоод одоо унтаад тэр танилцсан юм чи зүгээр юм харах гэж байгаа юм чи. Угаасаа хар гэж тэр хоёр зүлбэр хийж байгаа юм чи. Тэр хоёр чинь тэгээд хянуу чинь тэр хоёрыг бүр хардаг ч үс. Энэ яагаад ингэж тол болцсон бэ? Харна штэ. Үсгсэн юм шиг байна да. Худлаа таач ингээд хальт юм зогслоо тэг хальт юм болоо. Аа, оюун бит хоёрын хажууд худлаа нэг юм төвийг сахиал. Гэнда. За сайн байцгаана уу. Хоёр. Одоо би бэлэн гэж байна. Миний хамгийн бодох газар десерт тавих гэж байсан. Энийг японц хэлсэн гэхдээ би нөө дууж байгаа. Худлаа. За энэ хараа. Энэ дотор юу байгаа гэж бодож байна? Гэж байгаа хоёул юм чи. Яг хийж байгаа гэдэг ингээд. Юу яа хоёул хоёулаа юу ч хийхгүй шүү дээ. Хоёулаа дараалал хэлээ шүү дээ. Имжлэг чинь ингээд авчихсан тоххой. Завсартай явна шүү дээ харин. Яг завсартай орсон гэсэн ер нь бол тэгэл яг эцнийхээ маргааш юм уу эцэг өдрөл хийж байгаа шүү дээ. Би бичлээ. Ээ чаавасаа харин жижиг ирчлээ чи тирамису чи. Оо жалан жижиг ирчлээ. Оо бүр аим том гэж бодсон чинь бүр үнэн жоох ирчлээ. Ибан тирамису харин юм жижиг. Ий нэрхэн. Гэтэ няма гамтай л та. Хоёул гоод идсэн. Өөр өөр том гэдэг чинь. За хаваал. Тэр дээрээс юм ахвар ийм өгдөг. Сав юм хэлээ. Ойсон багаз би ясна гэж юм. Энэ бол миний авсан. Тэгээ нөгөө нэг Монголд Red Velvet хэрнээ нөгөө нэг орос нэр өгдөг лээ. Санахгүй байна. Монгол нөгөө нэг төсвөцөн зардаг шүү дээ. Тэр амар. Тийм амар албан. Би л дан төсвөс авчдаг гэсэн. Наполеон шиг гэж боддог гэсэн хэлсэн чинь өөр юм хэлсэн шүү дээ. Амар өвдөлттэй сүлгүү. Од болоод ирсэн чинь. Ийм бол. Энийг тэгээ Солонгос Монгол нэрээр ингээд хайнгууд олддгоо юм. Жишээл өөр нэртэй. За би энийг авсан. Тэгээд хоёр макарон авсан. Энэ минийх юм баг. Энэ десерт чи үдээсэн чайхтай ярьж байгаа үдээ бичлээ чи дээ. Энэ харин десерт 39 хамгийн өөрхөн ийм ийм суралтай юмтай гэдэг. Бүх юмны хөөрхөн тий. Сэтгэлээсээ гэх юм. Солонгосд энэ амар гоё эндээ юмтай, эндээ бас юмтай. За эхлээд минийхээ сонсоорой. Сонсоо. Үн үлдөө тас үлдөө. Миний бүр хатахгүй байж гараа. Бүр аим хөлдөж чинь хараа. Пич юу юм? Юу юм? Байж та. Пич тэр болдгийг юм яриа. Мм. Энэ гоё. Гисгэж байгаа юм тий. За тийм сайхан би чам хараад яагаад юм амар хөлдөө юм гэж юм болоо. 20 минут болж ирчээ тий. Гисгэжгүй. Тэнгэлгүй. Өө энэ таач тал тасаал. Юу юм? Тас хөлдөө юм. Өө өө наач бүр ямар ч тирамисуны утга галагдчихлаа өө хайр байл. Би ч барьж байгаас хатсан юм шүү. Өө за юм бүтгүй. Уул гоёо замтна. Мм түмэр аим муухай амттай. Түмэр аим муухай юм байна хараа. Яг жоон байж үзлээ. Макарон маань зүгээр өстэй. Уусаа гачин бичлээ. Энэ хөлдөө биш юм. Гэтэ амар гатуу юм. Энэ амар заван амттай шүү дээ. 2800 гэх. Starbucks ч юм уу 2000 хэд байлээ. Starbucks хажууд хамаагүй юм байна. Яагүй. Аа окей нэ. Тэр хамтаа. Мега сая ч 2600 байхгүй юу? Мега сая ч хамаагүй юм. Бас том. Хамаа зэлтсэн. Бабл тийч амар хортой гэж. Гозон гурав дахь хэрэгтэй гэсэн. Замтаа. Чиний таалагдчих чинь. Би ч хийхгүй. Аа. Аа. Бэж бэж. Square. Би шоу үзсэн юм шүү. Хөтлөөчлээ. Химж химж байгаа нэг юм авчихсан чи гүнгүй юм авчихсан. Амар ярьж байгаа л авч идсэн чи хүүхэлт юм. Яа. Зэрэг. Би нэр өндөр захирал ажлаар орсон ийм байсан хгүй. Хайрцаг савтагаа ийм гоё power bank. Тэгээд би ингээд утсандаа хөвлөцсөн байж хүч надад хаассан гэж тийм байсан гэж. Яа би над зарах гэсэн за чаав гэх. За за гэх. Би гуандаж байгаа дөрөвдөх үр хөвгтэй тийж ихэд утасны хатартай хүн бүр яг зүг зараад байж байгаа чи орон зүг. Юу юм сэрүү зүг гэж юм. Power bank. Үгүй энэ чинь солонгос юм хэрэглэдэг байхгүй. Гол нь энэ ингээд утсандаа доороо нэсрэхэд ингээд явж байгаа шууд тогтчихдог. Би ч ганц хэлж байгаа. Хм. Маргааш дотор харин өдрийн шүсэж. Тэ угаалч. Тэр. Тэ? Энэ дээр байгаа чинь аяа сонгож юм. Байгаа. Гэртээ жаал болчих жаал болох. Ибаны өдөр аяг угаал тэгээд сорол байхгүй болсон. Үнээр үнэн чи тэр үнээр үнэ. Би гэрээ хайгаа даа. Би хайгаад авахгүй одоо болохоор би надад чичж байгаа. Тэр өдөр чи аяг угаасан байхгүй. Ямар төрөл чичж байгаа юм гэдэггүй шүү дээ. Та иба ийм байна хахаагүй. Чиний хүүг хүүг. Би халга болгож тавиад чамд яаж ч зүндэ хайсан шүү дээ. Чи өөрөө л хамт эсрэг төвчээргүй гэж чи өөрөө гисэж байгаа гэж. Энэ хараа гисцэн байхад хэдүүл амар гоё амттай шүү. За би мэдчих. Би энэ хоёр хөлнийг амтч өгсөн. Тэр чи 4500 хөдөөч юм байна. Тэгээд 20 20 23 температур гисэх хэрэгтэй гэж байна. Энэ манайх гэдэг. Мэдгүй. Энэ чи угаасаа дотор хатаа байна надлаа. April гинэ. Угаасаа хийх хэрэгтэй байна. April-ээс 180 градусд 2-3 минут хийж байгаа. Тоо маш их гэж хөргөсүүлсэн гэдэг юм. За. За надаа яа. Яахгүй. Орчуулад үздэг надад итгэхгүй юм л. Надад итгэхгүй л ядаж. Google юу гэдэг лээ? Translate. Би уцаар бичлэг гэж. Би өмнө уцаар гадагч. Өөр олооч. Би шаг шуг гэж байгаа гэдэг. Үнэхээр бэлэн шаг шуг гэдэг юм. Энэ түү. Үзээд ах юу байдгийг наач тэгж идгээд өгсөн байгаа Энэ зү. байлгүй байлгүй. Яалгүй штэ хий. Надад л итгэхгүй байсан. Би л солонгосоор шалтгаан хэлсэн юм бэ? За юу Амт зүгнэг гинэ царайг надад. Тирамису маань юм болчихсон. Нүнэ гоё. Гоё. Яг жоохон балер кек юм дээш нь инээс авчих. нүс юм. Тэгвэл гурал өгдөө. Үгүй хамгийн гоё сэс өгч байгаа. Зүгээр сэндвич гэх. Юу сэндвич яриа? Сэндвич унахтай байдаг шүү дээ. Тэгээд түрүүний яриа гэдэг үү? Яг тийм юм шиг. Ухалч ч юм. Юу болчих. Тэгвэл надад тийм мэдрэмж төрдөг юм байна. Гол нь хөдөм шүү дээ. Бүсэн амтгүй болсон моос дээ. Солонгосчууд яг яаж Сая бүр амтгүй хаач юм байна. Google Translate чи тэгээд миний хайж чивчүүлээ. Энэ тойрны одоо юм уу? мөнгө авсан ч удаа шүү Эсвэл болохгүй гэдэг үг байхгүй шүү дээ. дээ. Бүр амттай болно гэсэн байгаа зү. Хэцүү юм да. Өө би итгэхгүй шүү дээ. Болгоцсон шүү дээ. Үгүй болгоцсон үг нэг яах вэ? Яах вэ? Принцем ирсэн эмэгтэй хүн байх л гэсэн. Байгаа л эз. Чиний ч гэсэн юм чи ирээл чи бэлэг гэмээр л эзтэй. Миний сарын тэмдэг дагаж багийн сарын тэмдэг ирээд бит хоёр амар эмзэг байгаа. Одоо энэ минь унтраа яа дараад байна. Баг сэтгэл Хажууч өвдөглөх байгаа. унтраад өгчөж таахгүй юм. Нэг хүн өгч өөрөө унтрах. Тэр хүн өгч өөрөө унтраа гэж үздэг байсан шүү дээ. Би солио. Цэм хайр цэвэрлэл бэлэг баяртай байна. Тэр өөрөө яа. Штэ. Өсөн мөлөө битгий. Битгий тэрвэ. Илүү хөлцөн байлуу бити хөрөгчин тий. Биш ээ. За за өвчлөг болох юм байлсэн шүү дээ. Листа нэг хөрөмөр. Чи худлаа нэг тань гоё юм сэтгэл. Худлаа. Аа хайра би нэг юмар хөлсөөд байна. Нэг юмар хөлсөө. Би бодогоо болж байгаа юм. Угсаа Өсөөд байгаа юм жинхнээс. Үгүй яг жинхнээс хөлсөөд байна. Одоо авч харж байгаа бидэн салгалаад байдаг шиг. Салгалаагүй. Ходод хорж өгнө дээ. Өдөр цөөн идчихээд сая кейк идчихээд үү. Би хийцэнгүй шүү дээ сая кейк. Чи хоёр хийцэн цөөнгаас. Тэг би эндээс нэг хит талбарлаа шүү дээ. Аа тийм догтой. Юм цам. Чистэ дог идмээр байна. Чистэ дог захиалцгаал. Би захиалсан чистэ дог идмээргүй. Энэ юу гэх Нэг л газар их идмээр. юм? Би миний хотод л болоод байна. Хараад ирлээ. Тэгээ уугчтай. Гарахыг л уулцдаг. Би болио л хийж дээ. Зэмслээ. Би болио л хийж дээ тэгээд. Нүдэ баш. Зэш нутлаа хүртэл.